За сайн байцгаана уу? 3 асуудал тодруулах гэсэн. Эрүүл мэндийн салбарын санхүүжилтийн асуудлаар гэсэн үг. За эрүүл мэндийн өвчний хяналт сэргийлэлтийн төв гэд манайх одоо тушаал гаргаад саяхан байгууллагатар болж байгаа гэсэн. За үүний хүрээнд орон нутагт хэд хэдэн төвийг дахин юм уу эсвэл шинээр зохион байгуулах ажлууд яригдж байгаа. За нөгөө талд аймаг дүүрэг болгонд эрүүл мэндийн бас төв, эмнэлэг, нэгдсэн эмнэлэг энэ төр гэж байгаа. Тэгэхээр энэ дэр ямар төсвийн зохицуулалт яаж тусгагдсан бэ гэдэг талаар тэгээд энэ хуучин төвтэйгөө ямар уялдаатай байж ажиллах юм эсвэл нийлэх юм уу тусдаа байх юм уу гэдэг төр тодруулж мэдээлэл авъя. Хоёрдугаарт нь махны үн бүр үнэхээр одоо бүр тэнгэр татж байна л да. Зарим айл бол одоо мах худалдаж авах боломжгүй болж байгаа шүү. Тэгэхээр энэ дээр юу н ямар бодлого барих юм бэ? Цаашдаа яах юм? Ямар арга хэмжээг төлөвлөж байгаа гэдэг асуудал байна. Энийг бас нэлээд ойлгомжтой мэдээллийг иргэдэд өгөх хэрэгтэй. За 3 дугаарт нь хөгжлийн энэ ажилгүйдлийг бууруулахтай холбоотой ямар ажил хийгдэж байгаа. Тэгээ тэр дотор нь нөгөө хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс болон асран хамгаалагчдыг ажилдаа болгох, хөдөлмөрийн уян хатан нөхцөлтэй ажлын байр бий болгох нь энэ төр гэсэн зохицуултууд ярьжсэн өнгөрсөн жил. Тэр маань юу болж таарсан бэ? Тэр мэдээлэлүүд бол нэгдсэн мэдээлэлээр алга байна л да. Тийм болохоор би тодруулах гэдэг. Энэ 3 асуудлыг тодруулаад тэгээд дахиад асууж. За хариулах уу? За Аббакр сайд хариулъя. Саранчлан гишүүний асуултанд хариулъя. За 2026 оны гол гэрүүл хөдөлмөрийн нийгмийн малын яамны зүгээс хөдөлмөрлөлтийг дэмжих жил болгож зарласан. Ингээд хөдөлмөрлөлтийг дэмжих сан дээр 106.6 тэрбум төгрөгийн төсвийг үндэсний зөвлөлөөр батлуулаад ажиллаад явж байгаа. За энэ маань хөгжлийн бэрхшээлтэй иргэд төдийгүй нийтээр манай Монгол улсын ахмадууд, эмэгтэйчүүд, залуучууд ерөөсөө хөдөлмөр эхлэе л даа л гэж. Тийм учраас таны хөдөлмөр эхлэхэд бид нар дадлагжуулах, ажлын байран дээр дахин мэрэгшүүлэх, за хөгжлийн бэрхшээлтэй хүүхдтэй айлын эцэг эхийг хөдөлмөр эхлэх чадвартай бол хөдөлмөр эхлүүлээ. Харин асаргаанд байгаа хүүхдийн бид нар төрийн зүгээс орон байр тэр сургалт хөтөлбөр юмар нь хангаж өгөөд эцэг эхийн хөдөлмөр эхлэх боломжийг хангах үүднээс бид нар өнөөдөр 2 дүүрэг дээр хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн нөхөн сэргээх төв бариад эхэлсэн. 2027 онд ашиглалтанд орно. Хэдий хөгжлийн бэрхшээлтэй хүүхдээ асраад гэртээ байж байгаа ч гэсэн эцэг эх нь нийгэмд гараад хамт олон дунд ороод хөдөлмөр эхлэх хүсэл зорилго нь илүү байдаг. Энийг хүүхдийн асаргааг төр хариуцаад хувийн хвшил төр хувьчлын түншийн хүрээнд төрийн бус байгууллагууд хамжиж хариуцаад нөгөө эцэг эх хоёрын хөдөлмөр эхлүүлъя л гэдэг юм бодлого бариа явж байгаа. Тийм учраас бид нар хөдөлмөрлөлтийг дэмжих сан дээр 106.6 тэрбум төгрөгийг нийтээрээ хөдөлмөр эхлэхэд зориулаад бүхий л залуучууд, эмэгтэйчүүд, ахмадууд, хөгжлийн бэрхшээлтэй иргэд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг дахин сургах, мэрэгшүүлэх хөдөлмөрийн ажлын байранд гараад мэрэгжилтэй болгож очихын тулд өнөөдөр 2 мэрэгжил сургалтын үндсэн үйлдвэрлэлийн төв ажиллаж байна. За энэ хүрээнд маш олон төрийн бус байгууллагууд хамтарч ажилладаг. Харин нэг гацааг гаргах ёстой зүйл маань тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн агентлагуудаар явдаг энэ тендерийн асуудлыг бид нар 1 жил яваад хайдаг биш. 1 жил тендер аваад за айлын 10-20 хүүхдийг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг хүмүүжүүлээд нөхөн сэргээгээд явж байгаа төрийн бус байгууллага маань дараа жил би энэ тендер авч чадах болов би энэ түрээсэлсэн байраа энэ цалин өгөөд авж байгаа багш нараа би цалинжуулаад явж чадах болов гэсэн ийм сэтгэл зүйн дарамтгүйгээр болгоод бид нар магадлаад тогтвортой 4-5 жил тэр айлын хүүхдүүдийг хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг хүмүүжүүлээд нөхөн сэргээх үйл ажиллагааг нь явуулдаг. Энэ үйл ажиллагааг тогтвортой, чадвартай болгохын тулд бид нар зөвхөн 1 жил биш 4-5 жил магадлаад ажиллуулах юм зорилт бариад ажиллаж байгаа. За эндрийн 4-р микрофон. Хариулах. За Ерөнхий сайд хариулъя. За махны үн бол энэ инфляцид нөлөөлж байгаа. Гэхдээ аймаг орон нутаг бол махаа нөөцөлдөг. Тэгээ орон нутгийн төвшөнд нөөцсөн махаа хуваарлах энэ асуудлаа шийдвэрлэх хэрэгтэй. Мэдээж бид бол
БРЖ бол дэмжин штэ. Хөдөө аж ахуйн БРЖ үйл ажиллагаа идэвхжүүлэх бүх төрлийн арга хэмжээнүүдийг авна. За махан дээр бол ер нь орон нутгууд өөрсдөө махаа нөөцөлж байгаа учраас орон нутгийн төвшөнд бол шийдвэрлэх болцоо. Засгийн газрын зүгээс бол бид нар энэ хөдөө аж ахуйн биеэр дэмжих бусад асуудлуудаа бол анхаарч явах болно. Махан дээр бол бас үн өсөд байгаа нь мэдээж тэр 24 оны тэр ганц удаа бас холбоотой үн өссөн юмнууд бол байгаа. Гэхдээ энэ дээр бол би захиргааны арга хэмжээ авч махны үнийг хүчээр барина гэдэг бол буруу арга хэрэгсэл гэж үзэж байгаа. Тийм учраас энэ орон нутгийг нөөцөөрөө шийдэх ёстой. За саранчлан гишүүн нэмж тодруулъя. За эрүүл мэндийн салбарын санхүүжилтийн асуудал 3 дахь асуултын хариуг авсангүй. За түрүүн бэсэн гишүүний асуултанд хариулсан да. За эндрийн 4-р микрофон. Сангийн яамны төрийн нэрийн бичгийн дарга нар. Саранчлан гишүүний асуултанд хариулъя. За сангийн яамнаас бол хуурилтыг хуурилтыг бол эрүүл мэндийн яам өөрөө хийж байгаа. За сангийн яамнаас бол бөөн дүнгээр бол санхүүжилтийг одоо тухайн төсвийн ерөнхийлөл рүү захирагч руу шилжүүлдэг. За эмчийн нэмэгдлийг цалингийн нэмэгдлийг одоо залруулсантай холбоотойгоор бол үндсэн цалингаас тооцож байгаа нэмэгдэл нэмэгдэж байгаа. Тэгэхээр харин ч одоо уул нэмэлгүүдэд очиж байгаа энэ зардлын хуурилт бол нэмэгдэж очиж явах ёстой. Доторх хуваарлтын асуудлыг бол эрүүл мэндийн яам төсвийн ерөнхийллийн захирагч бол өөрөө хариуцдаг гэдгийг хэлье. За одоо бол нөгөө төсвийн үрээ хэлцэж байгаа учраас энэ нарийн зардлуудыг бол одоо нөгөө ярихгүй үр төлбөрийн асуудлуудыг бол 27 оны төсөв хэлцэх үедээ нарийн дэлгэрэнгүй ярих боломжтой байна. За ингээр хариулъя. За хүний хөгжлийн чиглэлээр эрүүл мэндийн боловсролын салбарт өнгөрсөн хугацаанд хамгийн их одоо дэлхүү хөрөнгө оруулалт, гадаад зээл, бодлогын хэмжээ авагдсан. Багш эмчнэрийн одоо цалин нийгмийн асуудлыг иж бүрийн шийдвэрлэл дууссан. Бусад бүхий салбараас онцгойлон анхаарал ингэж дэмжиж байгаа. Одоо эрүүл мэндийн салбар гэхэд одоо 1.6 ихний төрөний гадаадын зээл хөтөлбөрүүд амлагдаад байж байна. Одоо ашиглаж чадаагүй их улс төрн 1.5 ихнийд байж байна. Энэ дотор одоо эмзэг бүлгийн иргэдийн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хүртээмжийг сайжруулах хөрөнгө оруулалтын хөтөлбөрийн одоо 1-2 дугаар үе шатыг идэвхжүүлэх шаардлага байна. Гэтэл саяны энэ гадаад зээлийн ашиглалтын хууль унсантай холбоотойгоор ийм мэтлэнгийн бүхий л бусад салбарыг хамарсан гадаад зээлийн ашиглалтын хугацаа хойшлоод бид энэ их улс төрийн төгсгийн төлөө тодруулсан шүү дээ. За саранчлан гишүүн нэмж тодруулъя. За баярлалаа. Яг хөдөлмөр эрхлэлтийн асуудал болон ажилгүйдлийг бууруулахтай холбоотой улсын төсөв тооцооллыг хийхдээ хөгжлийн бэрхшээлтэй юм уу эсвэл одоо хүүхдтэй эцэгчүүдийн оролцооны жинг ер нь тооцож боддгүй юм шиг ийм төсөв харагддаг байхгүй. Тэр одоо ямар нэгэн бэрхшээлтэй байсан ч гэсэн хүн бол нөгөө ажил алгагч байж болно, бүтээгч байж болно. Тэр талаас нь дэмжиж энэ улсын төсөв тооцоол дээр жижигхэн ч гэсэн энэ чинь нэг юм индекс тооцоолонд тэдэн хүн ажлын байртай болно, ажилд орно гэдэг тооцоолтой юмыг бол би сонсмоор байгаа. За хоёрт гэвэл энэ эрүүл мэндийн бид нар ингээд улсын төсвүүд дээр ярихдаа бол том мөнгнүүдийг багц цагцаар нь ярьдаг. Тэгэхдээ бид нар дотоод нөгөө менежментийг айгу бага хүнддэг санагдаад байгаа. Жишээлбэл эрүүл мэндийн салбар дээр харахаар эмнэлэг барихтаа бид нар бол 300 тэрбумыг улсын төсвөөс төлөвлөж болж байгаа. Эрүүл мэндийн боловсрол болохоор 3 тэрбум төгрөг байгаа байхгүй. За Абакрсэд хариулъя. Тэгээ 2027 онд нийт 21 аймаг 9 дүүрэгт хэрэгжих хөгжлийн бэрхшээлтэй хүний хөдөлмөрлөлтийг дэмжих цогц арга хэмжээнд нийт 2963 иргэнийг хамруулахаар төлөвлөсөн 2027 онд. Тэгээд бусад үйл ажиллагаанд хамруулж хөгжлийн бэрхшээлтэй хүний хөдөлмөрийн зах зээл дэх оролцоог нэмэгдүүлэхээр төлөвлөсөн. За энэхүү арга хэмжээнд бид нар 2027 оны улсын төсвийн төсөөлд шаардлагатай 11.4 тэрбум төгрөгийг хөдөлмөрлөлтийг дэмжих сангаас санхүүжүүлнэ гэд бид нар нөгөө хөгжлийн бэрхшээлтэй иргэдийнхээ хөдөлмөр эрхлэх энэ бололцоог зөвхөн Улаанбаатарт биш
21 аймагт 9 дүүрэгт тийм ээ. Энэ нөгөөлгөд хөдөө орон нутаг алслагдсан сумууд дээр байгаа одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэд маань бас хаягдаад байдаг. Улаанбаатар хотыг бодох юм бол илүү одоо хүртээмж муутай одоо янз бүрийн хөгжлийн хөтөлбөрт хамрагдаж чаддаггүй. Тийм учраас бид нар 27 онд 21 аймаг 9 дүүрэгт ингээд ажиллахаар төсөвт саналаа өгсөн байгаа.